Өчигдрөөс ярьж ирсэн юм. Анслагдсан Улаанбаатар хот буюу одоо нийслэл төвөөсөө анслагдсан гэдгээр ийм татварын хөнгөлт үзүүлж байгааг бол зарчим нь бол дэмжиж байгаа юм. Гэхдээ нөгөө талдаа энэ бас зөвхөн Улаанбаатар хотоос төвөөсөө анслагдсан гэдээ аваад үзэхлээр бас өрөөсгөл одоо бас байгаа юм аа. Нэг талаас нь анслагдсан гэж үзэж байгаа бол нөгөө талдаа бас бусдынхан бодвол бас давуу байдалтай ийм бас бус нутгууд байгаа юм. Тухайлбал энэ анслагдсан бус нутгууд ихэнх нь дандаа хөлийн одоо бас гарцтай хөлийн худалдаа арилжаа одоо хийгддэг тодорхой хэмжээгээр тодорхой хэмжээний бараа бүтээгдэхүүн хямд хямд одоо өнөөр авдаг чанартай бараа бүтээгдэхүүн хэрэгждэг. Энэ бол нэг талаасаа Улаанбаатар хотоос нийслэлээс алслагдмал гэж үзэж байгаа боловч нөгөө талаасаа бас давуу байдал боломж одоо бас үүсээд байгаа юм. Гэтэл ерөөсөө хөлийн гарцгүй одоо Наранга Өрөнгөө дэргсэн аймагуд бол бас бараа бүтээгдэхүүн нь одоо өндөр одоо байдаг. Ийм асуудал биш үү? Тийм учраас бол цаашдаа ер нь энэ бүсийн татрын хөнгөлтөд үзүүлэх холбоотой асуудлыг зөвхөн төвөөсөн анслагдсан гэдгийг одоо нэг нөхцлөөр авч үзэх нь бас өрөөсгөл байгаа юм аа. Цаашдаа манай төсвийн байнгын хороо сангийн яам мэтэр бас энэ бүсийн нэмэг татрын хөнгөлтөд холбоотой асуудлыг үзэхдээ зөвхөн төвөөсөн анслагдсан гэдгээр одоо бас авч үзэх асуудал яг өрөөсгөл учраас дараа дараагийн хуйлд тогтоомд үзэн цаашдаас анхаарах хэрэгтэй. Хуучин бол энэ төвөөс анслагдсан гэхгүйгээр бас бүсийн говийн бүсийн нэмэгдэл эдрэг гэж одоо өгдөг байсан. Говийн бүсийн ажиж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудад иргэдэд бас хөнгөлтөд үзүүлдэг бас ийм туучин туршлага практикч бол биш үү? Цаашдаа бол энэ нийслэл Улаанбаатар хотоос анслагдсан гэж авч үзэхин зэрэгцээг нөгөө талаас нь говийн бүс нутгийн иргэдэд татврын одоо хөнгөлтөд үзүүлэх асуудлыг ч гэсэн бас давхараас ч үзмээр байгаа юм. Нэгэнт одоо яг энэ хууль ингэж эцсийн хилцүүл орон дэрж байгаа учраас одоо бол энэ дээр зарчмын зүйтэй санал гаргаж санал хураах юм боломж бол байхгүй. Гэхдээ амьдрал бол цаашдаа бол үргэлжлэнэ. Хууль тогтоомжид өөрчлөлт одоо оруулах юм боломж ч гэсэн бас гарч үүснэ. Тийм учраас энэ хөнгөлтөд холбоотой асуудлыг зөвхөн Улаанбаатар хот төвөөсөө анслагдсан байдал гэдгээс нь одоо авч үзэх хэрэгс. Дээр нь энэ говийн бүсэд одоо бас ажиллаж амьдарч үргэлжлээд татрын одоо хөнгөлт үзүүлэх асуудлыг бас одоо давхгүйр бас авч үзэх юм асуудал байгаа юм аа. Тийм учраас энийг цаашдаа манай сангийн яам төсвийн байнгын хороос анхааралтай авч үзэж дараа дараагийн хууль тогтоолж боловсруулах асуудлаас авч үзэх байхаа гэсэн ийм саналтай бол байгаа юм аа. За гүшүүн асуулт асуучлаа эхний хариулах уу? Санал хэлчлээд өнцөндөө тийм.